Тариалангийн бус нутг гэдгээ хамрах хүрээг нэг тодорхой хэлээч. Хитэн аймгийн хитэн сумын хитэн баг яг энэ хуулийн үйлчлэлд хамаарахдахаар байгаа. Сая Батчирал гишүүний хэлдэг шиг яг суман дотроо тариалангийн бус нутгад хамаарах ердийн одоо бус нутгад хамаарах гэд багууд чинь ялгаатай байгаа шүү дээ. Тэгээ манайхны нөгөө яамдуудын нэг хууль оруулж ирэхдээ нэг энэ ялгаа заагийг оруулж ирдгүүсээ болоод нийтд нь хавтгааруулад тэгээ ердийн бус нутгийн одоо малчит гэдэг юм уу хилмигдэх ийм байдлууд гардаг юм аа. Энийн ялгаа заагийг ер нь яг энэ хуулийн төслийг өргөн барих санаагаар санаачлагыг яам өөрө өргөн барьж санаачилж байгаа юм уу? Аймаг юм уу? Сум юм уу? Малчит юм уу? Явж явж энэ ковид үед энэ эдийн засгийн хямралын үед чинь ганц төр засгаас гуйлга гуйхгүй байгаа өөртөө ажил амьдралаа аваад явж байгаа энэ одоо салбарынхан чинь 300 гаруй мянган одоо энэ малчит чинь байгаа шүү дээ. Тэгээ одоо тэр одоо интервалын нэмжээ. Тэгээ үндсэндээ тариалангийн бүс нутагт мал аж ахуй хоёр зэрэгцэж байж болохгүй л гэж ингэж байгаа юм байна. Тэгэхээр тэр чинь бас малчит амьдралтай. Эсвэл энэ татрын бодлогоор ингээ одоо 100,000 өгчхөр байж болох юм уу? Байж болох уу? 100,000-ыг өгөөд хад. Эцсийн энэ зорилго чинь ерөөсөө тариалангийн бүс нутагт малчтыг л байлгахгүй гэсэн бодлого шүү дээ. А татрынхаа интервалынхаа дээд хэмжээгээр өгөөд байхад байгаад байж болох юм уу? Эсвэл өөр одоо ямар нэг хөшүүрэг гэдэг юм уу? Тухайн орон нутагт үе удмаараа амьдарсан малчтын амьдралыг газар орон нутгийн одоо сонголтыг өөрчлөх гэдэг амаргүй л дээ. Амаргүй. Тэгээд магадгүй ахаа дараагийн үед ахаад одоо интервалыг нэмэгдүүлэхгүй бол болохгүй нэ гэд орж ирэх ч үгүйсэхгүй. Үгүйсэхгүй. Энэ 100,000 төгрөгчөөр нь ямар одоо шалгуур шаардлагаар 10 гэж орж ирж байгаа юм. Энийг хэн 10 гэж тогтоож байгаа юм? 10 болчхоор ер нь одоо мал аж ахуй нь гараа явчих юм байна гэж хэн мэдээд байгаа юм? Нэгт. Хоёрт. За сая одоо Монгол улсын ерөнхийлөгч л одоо бас дотооддоо хүн амынхаа хүнсний ногоо хэрэгцээг хангадаг байяа л гэдэг ийм том уриалга гаргалаа. Энэ дээр хөдөө аж ахуй зөвхөн энэ газар тариалангийн бүс нутагт гэхээс илүү газар тариалангийн бүс нутгийн энэ ер нь бол Монгол улсын айл өрх ард иргэдийг хашаанда газарта одоо төмс хүнсний ногоогоо жимс жимснээ тарьдаг байх энэ тал дээр яг энэ санаачлагын дагуу уриалгын дагуу энэ хүнс өдөө аж ахуй ямар санаачлаг гаргаж байна? Энэ жилийн дөрвөн улирлын энэ одоо хүлэмжийг энэ эрдэм шинжилгээний байгууллагууд шинжилгээ ухааны хөрөлгөөтэй хамтарч ер нь цаашдаа дулаан цахилгаанаар хангах, их үүсвэрээр хангах, тэр дулаан цахилгаан дээр нь татварын бодлогоор дэмжлэг үзүүлэх гэдэг ч юм уу. Ийм одоо ямар одоо эдийн засгийн дэмжлэг хөшүүргүүд хэрэглэх гэж байна вэ? Явж явж эцсийн үр дүндээ бид нар чинь ер нь бол энэ ёстой нөгөө чаддаг юм а хийдэг байсан юм а буцаагаад хийдэг болоход одоо юу шаардлагатай байгаа юм? Яамн ямар бодлого барьж байгаа юм? Айл болгоныг одоо өөрийнхөө хэрэгцээний зардгаа болихэд өөрийнхөө өвлийн хэрэгцээнийхөө хүнс төжилийг бэлддэг байхад ер нь та бүхэн ямар санаачлаг гаргаж ямар эдийн засгийн дэмжлэг үзүүлж ингэх гээд байна? Ер нь бол одоо ард иргэдийн хандлага өөр болсон байлээ шүү. Ер нь жоохон юм тарьчдаг бай, хийчдэг бай гэдэг энэ дээр жоохон л эдийн засгийн дэмжлэг хөшүүрэл хэрэгтэй юм бэл. Санал санаачлаг юм. Энэ дээр нэг та бүхэн хариулж өгөөч ээ гэж баярлалаа. За энэ цагийн сай төрөлөө ажлын хэсгийн дөрөв. Сонд гочр гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр газар тариалангийн бүс нутгийг засгийн газрын 2018 оны 131-р тогтоолоор тогтоосон баг. За энэ бүс нутгийг бол газар тариалангийн бүс нутг гинэ. За энийг бол одоо тухайн үед судалж оруулсан байгаа 7 аймгийн 60 сумын 114 баг баг. Таны яриад байгаа одоо юу гэдэг нэг сумын 3 баг нь тариалантай нэг нь тариалангүй байна гэдэг яг энэ баг бүрээр нь засаг захиргааных нь нэгжээр нь хувааж оруулсан баг. Тод нэг зааж оруулсан баг. За ерөнхийлөгчийн гаргасан хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнийг яа салбарын яам бол бүрэн дэмжиж байгаа. Энийг бол бид нар одоо маш том боломж гэж харж байгаа. За энэ малын тоо толгойн татрыг бол одоо бид нар тавьснаар татрын бодлогоор хүн амынхаа хүнсний нөөцийг хангахын цөм бүс нутгаал одоо тогтвортой хүнсний үйлдвэрлэл явуулах боломжийг бүрдүүлж өгье гэж харж байгаа. Нийтдээ энэ бүс нутгт дээр нэг 4 орчим мянган
малчин за нэг мал бүхий 5000 орчим иргэний сая 800 мянган мал байгаа. Сая 800 мянган малын одоо сая 800 мянган мал одоо 4000 орчим малчны эрх ашигаас 3 сая 300 мянган хүний хүнс бэлтгэхийн бүс нутгаа бид аль нэг хувьд хоёр талтай. Гэхдээ бид одоо хүнсөө бэлтгэхийн газраа сонгох хэрэгтэй. Энийг хамгаалах хэрэгтэй. Тарайлжт маань энэс одоо жидтэй 20-30% одоо алдагдал хүлээж идэх. За нөгөө талд засгийн газар эргэлгчийн төвшүүлсэн санал сараачлагын хүрээнд одоо салбар яам бол бүрэн дэмжиж харж байгаа. Дэмжиж байгаа. За засгийн газар шатраатаа арга хэмжээ авсан. Энэ жилийн хаврын тарилтанд 100 тэрбум төгрөгийг үр дээр эргэлгчд гаргасан бол энэ жил засгийн газар анх удаа хүнсний ногоо тарилтчдад 50 тэрбум төгрөгийн 3% хүүтэй их үсвэртэд зээлийг гаргасан. За нөгөө талд өрх бүр тарилтчлах хүнсээ бэлддэг энэ боломжийг бүрдүүлэх зорилгоор ил талбан 6 тарил за мөн одоо хүлэмжийн дөрөв төрөлгөд ийм хүнсний ногооны 10 төрөлд тоон тутам 100 сая төгрөгийг одоо урамшуул болгохоор засгийн газар шийдвэрлсэн байгаа. За энэ бол одоо хүнсний ногоочдыг дэмжих ногоо энэ өрхийн үйлдвэрлэлийг дэмжихэд маш том хөшүүрэг болно гэж харж байгаа. Сая одоо газар тариалгын бүс нутгаар явж байгаа Төв аймаг гэхэд энэ жил хүнсний ногооны тариалтыг бол 400 га-аар нэмэгдүүлсэн байгаа. Энэ бол одоо цэвэр одоо энэ засгийн газрын авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээтэй холбоотой гэж харж байгаа. За мөн одоо нөгөө цахилгаан дэд үцэр дэмжих боломжн дээр бол засгийн газар өвлийн хүлэмжийн цагийг бол урьдчилсан баг. Хуучин 11 сарын 1-ээс 4 сарын 1 байдгүйсэн бол 10 сарын 15-наас 4 сарын 1 болгоод орой 22 цагаас өглөөний 6 цаг хүртэл эрчим хүчний тарифын хөнгөлөлт үзүүлдэг байсан бол орой 18 цагаас өглөөний 6 цаг хүртэл эрчим хүчний тарифын хөнгөлөлт үзүүлэхээр хүлэмжийн аж ахуй эрхлэгчдэд шийдвэр гаргасан баг. За. Тий, ягаад 10 гэсэн бол гэж асуусан. Ажлын хэсгийн 4. За өнөөдрийн татврын төлөлт бид нар зүгээр хөшүүргийл харсан юм л да. Сангийн одоо бид нар бас зөвлөлдсөн хоорондоо манай ажлын хэсгийн ярьж байгаа л ямар байдлаар одоо бол тгээс 2000 гэж байна. Тэгвэл таазаран тогтоцсон аймаг сумдууд бол өнөөдөр алга байна. Иргэдийн уралд ирэх нь байгаа учраас би тэгээ тэр одоо түрүүний нийтдээ 14.5 гэдэг ингээ харахаар бид нар 60 сая мал дээрээс ямар хуу хэмжээний татвар тогтоолт нь ямар бага байгаа нь эндээс харагдаад байна. 2000-аар тогтоосон бол одоо бид нар 130 хэдэн тэрбум төгрөл өнөөдөр татвар төлөрүүлчих өстөө шүү дээ. А тэгэхээр одоо зүгээр газар тариалгын бүс 1000 малтай хүн байлаа гэхэд нэг дунджаар 5000-аар тогтоогоод өгөхөд нэг 5 сая 4-ний татвар төлөд энэ бол одоо бас уламжлалт балаж хугаа энэ тариалгын бүс эрхлэгтэн бодлогоор шахах ийм боломж дүн байх юм болол гэж харж байгаа. За мэдээж одоо таазаар нь тогтоогоод өгвөл бүрл сайн байна. Гэхдээ тэр боломж нь бол одоо орнот төтнөлдөж байгаа. Тийм, дээр нь мэд цагаан сайд бас тайлбар хэлэхдээ малын үлийн татвар орлогоос орсон тэр татвар чи эргэл тэр малчаад тэр орнот төтөд зарцуулагдаж шүү дээ. Хашаалах машаантай тий удаг ус гээд өөр газар руу очиж заавал тариалгийн талбай дундуур гарч очих суух хэрэгтэй байдаг бол тэр үүн арай өөрчлөлт мөрчлөлт тэмэрхэн юмдаа зарцуулагдах боломж бас нээгдэж өгч байгаа шүү дээ. За. Өнөр олрох шүү.